За та бүхэн энэ өдрийн түмэн амар амгалан айлтгая. Өнөөдрийн энэ танхимд Монгол улсынхаа хөгжил дэвшлийн төлөө санаа зовндог, бас хөгжил дэвшилд хувь нэмэр оруулахыг боддог тийм хүмүүс хуран цугласан гэж ингэж ойлгож байгаамаа. Тэгэхээр би өнгөрсөн 20-30 жил би төр засаг хувийн секторт ажиллахдаа нэг зүйлийг ойлгосон. Тэр зүйлийг ойлгоод энэ чадрын судалгааны төв гэж энэ төвийг байгуулсан юм а 2010 онд. Би энийг юу шилжиж яах вэ гэхээр би энгийн жишээн дээр хэлье гэж бодож байна. Тэгэхээр хүн бол ингээд ямар нэг юм хэмжиж ихтэй сурах нь гэж чухал. Тэг хэмжиж чадах юм бол өдөртөж боддог. Өдөртөж чадах юм бол сайжруулж болдог, хөгжүүлж болдог. Тэгэхээр хувь хүн ингэж ингээ мэддэг ч юм уу даралтай мэдэх юм бол өөрийг ингэж өдөртөж менежлээд эрүүл чирэг байж болж байгаатай адилхан бүх зүйлийг хэмжиж болно. Дэлхий дээр өнөөдөр хэмжиж болохгүй зүйл байхгүй. Тэгэхээр аливаа улс орон нэг ч гэсэн хөгжлийг хэмждэг тийм бас метр тэр даралтын аппарат шиг тийм арга хэрэгсэл хэмжүүр бол байна л да. Тэгээд бид нар бусад орнд тэгж хөгжлийн хэмжүүртэй судалгааны төвтэй байдгийг бид нар мэдээд тэгээд дэлхийн өсөлт чадварын судалгааны төвтэй бид нар гэрээ байгуулад тэгээд өнгөрсөн 8 жилийн хугацаанд их зүйлийг сурсан. Тэгэхээр яагаад энийг байгуулж ажилласан бэ гэхээр Монгол улс гэдэг аймаг сумаас бүрдэнэ. Тэгэхээр улс гэхэр чинь дотроо хүмүүс байна, газар нутаг чинь ус бэлчээр, агаарын чанар, дэд бүтцгээр маш олон зүйл байдаг учраас тэр бүгдийг ингэж судлаад хэмжээд нэг хэмжүүрт оруулах нь бол их олон талын ач холбогдолтой байдаг юм байна. Тэгээд ямар ч байсан ингээм өнгөрсөн хугацаанд бол манай өсөлт чадварын тайлан улсынхаа гаргаад бид нар дэлхийн судалгааны төвтэй хамтраад ингээд 60 хэдэн оронтой хацуулаад ийм тайлан гаргасан. Тэгээд яг нэг хэмжүүрээр дэлхийн 60 хэдэн орон уралдаж байгаа. Тэрэн дотор Монгол улс маань сүүлийн 4 жил ороод ингээд явж байгаа. Яг араасаа тоолоход амархан байр эзэлж байлаа ч гэсэн уралдаанд орж ийн гэдэг бол их сайн хэрэглэдэг. Өөрийгөө мэддэг. Тэгээд 13 оноос бид нар аймагуудын ингээд тайлан гаргаж ирснийг сая Эрдэнэт дарах хэлсэн. Тэгээд аймагуд ялгаагүй улс гэж аймагуудаас бүрдэн. Тэгээд нэг аймаг сайн байх юм бол улс сайн бай. Нэг аймагт ажил муу байх юм бол улсын ажил бас ухарнаа гэсэн. Тэгэхээр энэ өнгөрсөн хугацааны ингээд тайлан харахад бол Монгол улс бол өсөлт чадвараараа бол эзэлж байгаа байр суурь нэг үгүй гэхэд хоошоо ухарч байгаа. Заримдаа ишбэр байгаа. Тэрнийг үжилж ийн үгээр манай хамгийн сүүлийн тайлангаар бол хамгийн баян мөртлөө хамгийн дампуусан бодлоготой Венесуелийн урт талдал байгаа. Украины дараа. Тэгэхээр тэр баян байна, өсөлтөж чадвартай байна гэдгийн хооронд бол тэнгэр газар шиг ялгаатай гэдэг бол хувь хүмүүс дээр ч харагддаг, улс орон дээр ч харагддаг. Венесуелийн батлагдсан газрын төсвийн нөөц гэхэд бол Саудын Араваас их мөртлөө тэнд бол ямар их инфляц болж хүмүүс нь экономисоо дөрвж байгааг үзэж байгаа. Хүн ч гэсэн баян байж болно, тэгээ өсөлтөж чадваргүй байж болно. Алт олж болно, өвөлж авч болно, янз бүрээр баяжиж болно. Тэгээ өсөлтөж чадвартай байна гэдэг нь өөр ойлголт. Тэгэхээр энэ улс ч бай, аймаг ч бай өсөлтөж чадвартай байна гэдэг бол амьдрах чадвартай, бүтээх чадвартай, бусдаас илүү сайн сайхан амьдрал гэсэн ийм утгатай юм л да. Тэгэхээр энэ төвийн бүсийн өнөөдрийн төвийн бүсийн хувьд гэх юм бол бас нэг онцлог тал байгаа. Энэ яаж юм гэхээр төмөр зам, автосам гэдэг дэд бүтцийн дагуу байдаг. Тэгээд Монгол улсын эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах тийм боломжтой аймгийн төлөөлөл, бизнесийн төлөөлөл байгаад баярлж байгаамаа. Энд иргэдийн хурлын дараа засаг дараа ер нь дандаа менежерүүд байгаа гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр ерөөсөө хэмжиж чадах юм бол хянж чадна. Хэмжиж чадахгүй бол хянж чадахгүй. Тэгэхээр хянж чадах юм бол өдөртөж чадна, өдөртөж чадвал сайжруулж чадна гэж энэ үгийг сайн ингээд тогтоож авах амар зөв гэж бодож байгаа. Тэгэхээр хэмжүүргүй, бодлогогүй ийм амлалт бодлогоос болоод Монгол улс бол үнэхээр их хөглөж байгаа. Энэ бол захаас аваад засах хүртэл бол байгаа. Тэгээд ер нь ингээд хэмжүүргүй хөгжлийн тухай ярина гэдэг бол бараг ингээд шөл харанхуй шөн ингээд зам ирэхтэй адил эсвэл өдөр од ирэхтэй адилхан. Тэгэхээр та бүхэн ингээд хөгжил дэвшил хувь нэмэр оруулыг байгууллага өдөрт улс орныг аймгийг улсыг өдөртөө гэх юм бол яаж хэмжих юм бэ гэдгээсээ л эхлэх хэрэгтэй. Тэгэхээр хэмжиж чадах юм бол өдөрт чадна гэсэн. Тэгэхээр бид нар энэ аймагуудын өсөлтөж чадварыг бол
нийтдээ бол 181 үзүүлэлтээр 4 багц үзүүлэлтүүдээр гаргадаг. Энэ бол эдийн засгийн тамирт тэнхээ, засаглалын үр ашиг, бизнесийн үр ашиг, дэд үсгээр энэ 4 багц үзүүлэлтүүдээ дотор нь задлаа. Тэгээд 181 одоо үзүүлэлтүүдээр тайлан гаргадаг. Энэ үзүүлэлтүүдийн 3/2 нь бол одоо hard data буюу статистик мэдээлэл. 3/1 нь бол одоо тухайн аймаг манай улсын хэмжээнд хамгийн их амжилттай бизнес эрхэлж байгаа компаниудын дарга нараас одоо нууцаар санал авч нэгтгэж гаргадаг юм аа. Тэгэхээр ер нь өсөлтөх чадвар гэж юу юм бэ гэхээр эцсийн зүйлдээ бол тухайн улс ч вэ, аймагч вэ өөрт байгаа бүх нөөц болцоогоо дайчлан ажиллаад одоо удирдаад ард иргэдээгээ чинээлэр аюулгүй ад жаргалтай амьдруулахад маш энгийн ойлголт. Тэгэхээр баян мөртөө ад жаргалтай амьдруулж, газар нутаг жоохон мөртөө өсөлт чадвартай улс бол одоо үнэхээр хүмүүсээ элбэг сайхан амьдруулж болдгийг бол энэ манай тайлан харж байгаа. Тэгэхээр энэ дэлхийн ингээд өсөлт чадварын тайлан дотроос улсаар нь харахад бол хамгийн газар нутагтай Улаанбаатараас Налах хүртэлх хэмжээний газар нутагтай Сингапур улс бол Америкийн нэгдсэн улстай өсөлтөж байх жишээтэй. Тэр бол газар нутаг том байгалийн баялаг та байна гэдэг бол шууд өсөлт чадвартай байна гэсэн үг биш гэдгийг харуулад байгаа юм л да. Тэгэхээр энийг одоо энэ улс орон болон аймаг болгон хөгжүүлнэ гэж бодлого гаргадаг. Тэгэхээр энэ манай судалгаа юу харуулдаг юм гэхээр тэр бодлого бодит байдал дээр ямар үр дүнд хүрч байна вэ гэдгийг хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол өгдөө тэр одоо даралтын аппаратыг ашиглаад даралтаа үзэсгэлэнтэй адилхан эсвэл одоо эмирайтай адилхан CT-д оруулаад таны даралт юм байна, зүрхний цохилт юм байна, жинчи юм байна гэж хэлдэгтэй адилхан ямар нэгэн одоо улс төр юу гүүгээр ингэж статистик мэдээлэл тэгээд санал асуулган дээр суурилж гаргадаг юм аргачлал байгаамаа. Тэгэхээр улс бол аймаг орон нутгаас бол одоо ингэж бүрддэг. Тийм учраас энэ одоо 21 аймагаас 4 одоо маш чухал аймгийн төлөөлөл тэгээ яам хамгийн гадруудын хөрөлж ирсэн талхаж байгаамаа. Тэгэхээр би түрүү хэлсэн энэ амжиргаа ард иргэд амжиргаа ямар байна вэ? Чанартай эрүүл мэндийн үйлчлэл ямар авч ийн вэ? Чанартай боловсрол ямар байна вэ гэдгийг одоо чанарын талаас нь ингэ судалж одоо ийм тайлан байгаамаа. Энэ зүгээр сонирхолтой хэлчихэд бол бид нар даяарч гэж маш их ярьсан. Глобалчлал гэдэг. Одоо дэлхийд даяар яаж юм гэхээр одоо энэ localization гэдэг одоо орон нутаг хөгжил, дэвшил, амьдрал орон нутгийн ямар байна гэдгийг жишээ хандлага бол одоо их явагдаж байгаа энэ нэгдсэн үндэстний байгууллагууд бусад одоо байгууллагуудыг судалж байгаа. Тийм учраас бол энэ орон нутгийн энэ одоо хөгжлийг судлах явдал бол дэлхийн нийтийн шиг хандлага болж байгаа. Сая одоо манай КАС-ийн төлөөлөгч гэсэн одоо хэллээ шүү дээ. Ярианд холбооны бүгд хамт Герман улс өндөр хөгжилтэй бид нар мөнгө өгж байгаа хэрнээ тэнд одоо бас орон нутгаас төв суурин газар руу одоо манайх тайлбарлах нүүддэг асуудал хүртэл гарч байгаа гэдэг. За тэгэхээр ийм одоо тайлангууд байгаа. Энэ тайлангуудын зүгээр зураг онуудаар нь харуулсан. Тэгээ энэ бол үн төлбөргүй вебсайтн дээр байгаа дараа та бүхэн тэмдэглээд юм зургийг авчих юм бол одоо 24 цагийн одоо дэлхийн хаанаас гэсэн орж үзэж танилцах ийм боломжтой ийм тайлан байгаамаа. Тэгээд 10 оноос хойш гаргасан энэ бие даасан ийм тайлан байгаа. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол түрүү хэлсэн ийм одоо энэ 4 дахь чуулганаа хийж байгаа одоо зөвхөн баруун төсвийн чуулган үлдсэн байгаа. Тэгээд 21 аймаг 17 оны байдлаар ингээд одоо эрэмбэлсэн энэ улаанаар тэмдэглэсэн одоо та бүхэн харж ийм Давхар аймаг бол 92 оноогоор энэ 2 тэгээд төв 6 сэлэнг 7 ингэж эргэмлэгдэж байгаа юм л да. Тэгээд хамгийн одоо өндөр оноотой буюу орхон бол 100 оноо гэж тооцсон. Иймэрхүү ерөнхий эренбэн юм байгаа. За энэ бүсэлж үсэх юм бол баруун бүс, хангаан бүс, төвийн бүс гэх юм бол төвийн бүс нь бол харьцангуй бас юм өндөр байгааг та бүхэн харж байгаа ахаа энэ төвийн бүс ингээ 78 оноотой байх жишээтэй бас харьцангуй өндөр. За ингээ өөрчлөлтүүдийг нь харсан. Тэгэхээр манайд нэг зүйл ажиглагдсан. Одоо та бүхэн хараарай. Энэ Монгол улсынх ч бай, аймагуудын нэг зүйл харагдаж байгаа нэг төвлөлт юу вэ гэхээр хамгийн одоо проблем хүндрэл засаглалын үр ашигтай холбоотой байна. Засаглал улсын хэмжээнд ч тэр, аймгийн хэмжээнд ч тэр, бүсийн хэмжээнд ч тэр.
Тэгээд энэ засаглалын үр ашиг та нар доошоо ингэ өөрчлөлт орсон тэр юмнуудыг хардаа. Сүүлийн жилүүдэд энэ одоо засаглалын үр ашигыг дэвшүүлэх Монголын өнөөдөр байгаа бүх хүндрэл бэрхшээл энэ дийлэнх нь засаглалтай холбоотой гэдэг нь судалгааны дүн харуулсан юм зүйл байгаа маа. Бизнесийг бол харьцангуй гайгүй, эдийн засгийн тамир тэнхээ бууссан гэсэн гайгүй. Тэгэхээр энэ тайлангаас юу харж болох вэ гэхээр аймаг болгоны сайн сул талуудыг бол харж болно. Тэгэхээр одоо миний ингээ баруун гарын мөчин сайн байхад 100 гар муу байна гэж мэдэх юм бол 100 гараа одоо сайжруулахад анхаарах хэрэгтэй гэдэг шиг аймаг болгоны сайн сул талуудыг нь бол харж болно. За тэгээд төвийн бүсийн тухай гэх юм бол ягаад бүсчил ярьж байгаа вэ гэхээр аймагуд хоорондоо тус тустай хоорондоо өсөлтөөс гадна бүсийн энэ аймагуд нь бас хамтарч ажиллах ийм ажиллах зүйтэй гэдэг үүднээс ингэж бүсчилж ярьж байгаа маа. Тэгээ энэ дээр их юм бол газар зүйн байршил сайтай, дэд үсттэй, зам харилцаа, газар тариалан хөдөө аж ахуй, мэргэжлийн ажиллах хүчин, хүний нөөц өндөртэй, байгалийн нөөц баялаг ихтэй. За тэгээд гадаад худалдаа хил гайлын боломж сайтай гэдэг. Сул тал гэх юм бол байгаль орчны тэнцвэрт байдалтай холбоотой шилжилт хөдөлгөөн. Тэгээд нийслэлээс үйлдвэр үйлдвэрлэх зах зээлээ бас алддаг тийм боломж байгаа, эрсдэл байгаа. Тэгээ хилийн одоо бас маргаантай байдал манай судалгаагаар илэрсэн. Тэгээд малчин тариаланчдын хооронд тийм одоо зөрчил баггүй байдаг гэсэн ийм одоо онцгойсон ийм нийтлэг ийм одоо сорилт байгаа. За энэ эдийн засгийн тамир тэнхээ дэд бүтц засгал гэдэг энэ уран хэлбэртэй байгаа. Тэгээ уг нь бол яг 100 оноо байх хэрэгтэй байна. Тэгээ ингээд ерөнхийд нэг диаграмаар ингээд харуулах юм бол энэ одоо дахин удаа аймгийн өсөлт шалгуур тухайх юм бол энэ бизнес үр ашиг бол одоо 100 одоо бусад аймагтай харьцуулахад хамгийн өндөр оноо авч байгаа. Тэгэхээр эдийн засгийн тамир тэнхээ гэх юм бол 80 хүрэхгүй засаглалын үр ашиг бас тийм асуудал байна гэсэн. Дэд үтсийн үед бас анхаарахаар зүйл байна. Гэхдээ харьцангуй өндөр оноо авсан. Тэгээд энэ юугаар нь оноор нь харьцуулах юм бол 2015 онд 2 дараа нь 3 дугаар байранд ухарсан. 2-т өмнө орсон. Тэгээ одоо буцаад 2 дугаар байранд орсон. Тэгээд ингээд эдийн засгийн түрүүн тамир тэнхээ засаглалын үр ашиг дэд үтс бизнесийн үр ашиг гэсэн энэ үзүүлэлтүүдээр одоо ямархуу байр эзэснийг ингээ харах юм бол энэ бизнесийн үр ашигыг сайжирч байгаа ийм сайн зүйлсүүд харагдаж байгаа. Засаглал нь бас сайжирч байна гэсэн ийм одоо дүгнэлт одоо тайлангаас хийж болохоор байгаа. Гэхдээ дэд үтсээр анхаармаар тэгээд эдийн засгийн тамир тэнхээг бас тэнхээжүүлмээр ийм зүйл харагдаж байгаамаа. За энэ хамгийн сайн зүйлүүд гэх юм бол энэ Дахуу аймагт бол банкны зээлийн одоо хүү бол 21 аймагтай харьцуулахад хамгийн бага хүүтэй зээлтэй байна. Хадгаламжийн үлдэгдэл одоо банкнд их байна. Нэг багшид норогдож байгаа, цэцэрлэгийн багшид норогдож байгаа хүүхдийн тоо одоо хамгийн цөөн ийм сайн. За сул тал гэх юм бол албан бус эдийн засаг ихтэй, ажил үйлдэл өндөртэй, тэгээ ажиллах хүчний оролцоо төвшин бага, нэг өстөд ажил үйлдэл ихтэй байна гэсэн үг. За Төв аймгийн тухай гэх юм бол бизнес үр ашиг бол сая дахин Уул аймагт их өндөр байсан бол ингээд Төв аймагт бол их бага байгаа. Та нар одоо хэд байгааг ингээд баримжаалаад хэлчихэж байгаа их анхаарал татгаар байгаа. Ягаад гэвэл бизнес үр ашиг одоо муу байгаа гэдэг зөвлөлт хийх хэрэгтэй байна. Сайн зүйл гэх юм бол засаглалын үр ашиг их сайн, засаглал сайн байна. Эдийн засгийн боломж тамир тэнхээ дэд үтс сайтай. Тэгээд онууд нь тэгээд урд нь 5 байсан 5 болоод буцаад одоо энэ 6 болох жишээтэй ингээд эхний нэг 5-6-д яваад байгаа. Ерөнхийд өнгөөрөө тэгээд би түрүү хэлсэн эдийн засгийн тамир тэнхээ засаглалын үр ашиг, бизнесийн үр ашиг нь онуудаар яаж өөрчлөгдөж байгааг та бүхэн хараад мэдчих болно. За Төв аймгийн хувьд гэх юм бол сайн зүйл гэх юм бол эдийн засгийн идэвхтэй хүн амаараа хамгийн одоо нэгдүгээр зогсож байгаа 21 аймагаас тэгээд ажиллах хүчний оролцоо, ажил үйлдлийн түвшин их бага гэдэг. Сул тал гэх юм бол гэмт хэрэг их гардаг. Хамгийн их одоо 1000 хүнд нордох гэмт хэргийн гаралтаараа хамгийн одоо их гардаг. Тэгээд 21 аймагаас 21. Тэгээд банкны зээлийн хүн өндөр их ийм хотод ойрхон болтой хамгийн их өндөр одоо хүүтэй зээл авах учраас одоо тийм бизнес хийхэд их төвөгтэй хүндэлтэй байдаг нь хоорондоо үедээ холбоо. Тэгээд зээлийн өрийн үлдэгдэл ихтэй гэдэг.
За Говьсүлбэр аймгийн тухай гэх юм бол ингээд удаанаар хэлсэн байгаа. Ингээд та бүхэн энэ арай тод харна бол дундаж та бүх аймагуудын дундаж хамгийн одоо сайн байх юм бол ингээд гадлын 100 байх ёстой. Тэгээ энэ удааныг харах юм бол Говьсүлбэр аймаг гэх юм бол дэд засаглалын үр ашиг сайн засаглал их сайн байна. 100 он авсан ийм сайн зүйлтэй байгаа. Бизнесийн үр ашиг бас ийм сул гэх юм харагдаж байгаа. Тэгээд ингээд 6-аас ирснээр 11 9-гээд ингээд бас ингээд ерөнхийдөө энэ авсан оноо бас нэмэгдээд яваад байгаа. 66 71 гээд. Тэгэхээр ингээд байр бол чухал биш, оноо нөсөд байгаа нь бас их чухал. Тэгэхээр Говьсүлбэр аймаг бас ингэж яаж өөрчлөлтнийг та бүхэн харж байгаа хаа гэж бодож байна. За энэ дээр сайн тал нь гэх юм бол төсвийн орлого зарлагын хацаа их сайн, төсвийн орлого зарлах. За тэгээ хүний хөгжлийн индексээр хоёрт за сул тал гэх юм бол одоо хүн ам их цөөтэй дотоодын бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэж байгаа хэмжээ нь бага, зах зээлийн багтаанд бага гэдэг одоо сорилт одоо сул тал харагдаж байгаамаа. За Сэлэн аймгийн тухай гэх юм бол дахиад энэ улаан рондыг харах таавхан. Тэгэхээр эдийн засгийн тамир тэнхээ их сайн ийм өндөр оноо авсан. Одоо 80 оноо. Тэгээ ерөнхийдөө бол энэ дунджаас илүү гардаг засаглалын хувьд бол нийт аймагуудын дунджаас бол сайн. Бизнесийн үр ашиг нь бас сайн. Тэгвэл дэд үтсийн хувьд бол хөрөнгө одоо баг оруулж байгаа мөн үсгийн судалгаа байгаа. Тэгээд байр нь бол ойролцоо. Гэхдээ энэ дээр анхаарал татсан зүйл гэх юм бол энэ 16-аас 17 онд бол оноо нь буурсан, байр нь хэвээрээ байгаамаа. Тэгэхээр энэ дээр яагаад гэдэг дээр та бүхэн асуулт тавиад оншоо зөв чадах юм бол цаашаа зас залруулах боломжтой гэж үзэж байгаамаа. За Сэлэн аймгийн тухайд сайн үзүүлэлт нь бол хураасан ургуул үйл тариа, хувийн хөвшилтэй аж ахуйн нэгж байгууллагууд, банкны салбаруудын тоогоороо ингээд айргийн 5 1 2 3 сул үзүүлэлт нь гэх юм бол энэ хадгаламжийн ингээд мөнгө хөрөнгөлүүлэхтэй тааруу юм болов гэсэн. Тэгээд эдийн засгийн эргэлтэнд оруулах юм уу хадгаламжийн үйлдвэрлэл араасаа хоёр. Тэгээ эрүүл мэндийн тусламж энэ бол яаж ийм гэхээр сувлагчид очдог ачааллын их өндөр сувлагч их эрэлт хэрэгцээтэй юм уу гэсэн юм судалгаа гарч байгаа. За тэгэхээр одоо би ингээд өндөрлөх гэж ойлгож байна. Тэгэхээр нийтлэг энэ төвийн бис аймагуудын нийтлэг сорилтууд юу байна вэ гэдгийг түрүү хэлсэн энэ санал асуулгаар тодруулсан. Энийг бол худалдаа аж үйлдвэрийн танхимын шугамаар бид харагдахгүй нууцаар хийдэг аргачлалаа гаднаас аваад шалгаж болдог тийм худлаа хэлэх боломжгүй. Тэгээ энэ одоо та бүхэн одоо энэ байгаа дарганаар энэ шийдвэр гаргадаг хүмүүс бол ер нь бизнес эрхлэгчдэд юу хүсэж гинөө гэдгээ одоо илэрхийлсэн одоо ингээд гарын авлага болох юм мэдээлэл байгаамаа. Тэгэхээр тэр хүмүүс юу хүсэж гинөө гэхээр энэ зээл татврын бодлогоор дэмжмээр байна. Зээл олдохгүй байна. Татврын бодлого дарамт хийх байна гэсэн ийм зүйл хэлж байгаа. Дараа нь бол энэ ажлын байраар хангаж хүмүүсийг олгохтой болгооч. Тэр хувийн хэмжээтэй хамтын ажиллагааг сайжруулаач. Тэгээд дэд үтстэй анхаараач. Зам, хог, ус, цахилгаан, эрүүл мэнд. Тэгээд газар зүйн байшинтай давуу талыг сайн ашиглахгүй байна гэж энэ бизнес эрхэлдэг. Тэгэхээр зүгээр бизнес хамгийн сайн амжилттай яваа бизнес эрхлэгчдийн одоо өдөртөгчдийн санал шүү. Тэгэхээр энэ санал бол хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. Зүгээр энэ зүйлийг хэлэхэд өнгөрсөн жил одоо нууц бишэлтэй Говьалтай аймгийн засаг даргын энэ санал асуулганд хэн оролцсон гэдэг аймаг дээр очоод цагдаатай үүрэг өгөө тийм хачин юм хийсэн. Тэгэхээр мөрдөн байсаар явуулаад тэгж болохгүй л дээ. Тэгэхээр бүр манай дээр ирээд зурагталтаа ирээд манайх яхаараа 21-д ордог. 21-д орж болно. Гэхдээ Говьалтай аймаг нийлбэл үгээр 21-д орсон болохоос биш улсад олон үзүүлэлтээр нэгд орж байгаа юм л да. Тэгэхээр ингээд байр бол харьцангуй хамгийн гол нь өөрийгөө мэдэх нь чухал. Тэгэхээр энэ санал дээр та бүхэн бас хүндэтгэлтэй хандаараа битээ тийм буруу зөрөө юм хандаараа гэсэн. За тэгэхээр энэ өрсөлдөх чадвартай болохоор дээшлүүлэх алтан одоо дүрмүүд гэж байгаа юм да 12 дүрм байдаг дэлхийд. Тэгэхээр энэ дээр бол манайд хамгийн одоо түгээмэл 5 дүрм байгаа. Алтан хуульч гэдэг. Тэгэхээр Монголын хэмжээнд ч энэ айн манай бүсийн хэмжээнд ч энэ 5 одоо маш их одоо хэрэгтэй байна. Эрх зүйн тогтвортой ойлгомжтой орчин бүр байдаг. Монголын одоо хамгийн хэцүү асуудал бол судалгаагүй бодлогоос гадна тогтворгүй байдал. Монголын хэмжээнд аймагчдад
хууль нь докторгүй, засаг нь докторгүй, шийдвэр нь докторгүй нэг гэрээ байгуулцдаг. Тэгээд дарга солигддог хүчингүй болгочихдог. Тэгэхээр энэ тогтвортой байдал маш их чухал байгаамаа. Тогтвортой байдал. Энд дээр та бүхэн одоо нэг шийдвэр бодож байгаа гаргасан бол тэрнийг ингэж одоо аймгийнхаа хэмжээнд ингээд тууштай мөрддөг. Тэр энэ нам, тэр нам эсвэл тэрний хамаатан гэхгүйгээр ийм тогтвортой байдал дээр анхаарах юм бол та бүхэн амжилт гарна гэдгийг хэлье. Дараагийн асуудал бол төрийн үйл ажиллагааг бизнесийн орчныг дэмжсэн ил тод хариуцлагатай байдаг. Ерөөсөө хөгжил гэдэг маш их энгийн байд юм бэ. Би одоо тийм дүгнэлт нь өгсөн л дээ. Төр засгийн үүрэг бол бизнес эрхлэгчтэй дэмж, бизнес эрхлэгч нийгмийн хариуцлагаас ухамсар. Ердөө тэр төр засгийн байгууллага бизнес эрхлэгч таатай орчин бүрдүүл битээ дарамтлан за хадаг одоо байж өгдөггүй маа гэхэд бол одоо ташуур бариад хөөгөөд авах хэрэггүй гэж байна. Тэгээд тэр харин бизнес эрхэлж байгаа хүмүүс нэргүүлээ байгаль орчдоо бохирдуулахгүй байх хэрэгтэй, ажилчдаа цалин хөлсөөр цагтан өгөх хэрэгтэй, цалингийн нэмэх хэрэгтэй гэдэг нийгмийн хариуцлага сайн ухамсарлаа олсон ашгаасаа бас бусдаа хуваалц гэдэг. За гурав дахь зарчим гэх юм бол энэ байнга хийж явах хэрэгтэй, дэд бүтцийг хөгжүүлэх хэрэгтэй, хөрөнгө оруулалтыг байнга дэмждэг байх хэрэгтэй. Тэгэхээр би одоо ингээд ажиллаж байхад бол Монгол төрсэн олон одоо мундаг менежерийн нэг нь би одоо тэр Сүлбаатар аймгийн засаг дарга байсан Батсуур гэж боддог л да. Тэр аймаг ямар байсныг би мэднэ, оюутан байхдаа тэнд ажиллаж ирсэн. Гэтэл нүдэн дээр шал ондоо болсон. Тэгээ би Батсуураас би нэг ярилцлага авсан, хэвлэгдээгүй л дээ. Тэгээ яаж ингэж аймгийг өөрчлөх гэсэн чинь тэр нууцаасаа хэлсэн л дээ. Би ингээд хотын том компаниудын дарган руу уцтаад хүмүүсээр гуйлгуулад өөрөө хадагтаа очоод танилцаад тэгээ манаа дээр очиж манай аймагт ийм байгуул ингэж дэмжиж гэж хэлсэн гэж байгаа юм бол та тэгээ жишээ хэлсэн Magna Trade компани дээр очоод төчнөө одоо бааз юугаа шат тослох станцуудаа байр бид нар байн худалдаж байгаа харин манад ингээд хямдхан үнээр өгөөрөө гэх. Тэгээ одоо тэр Номын Electronics гэх олон ингээд компаниудыг аваад хөрөнгө оруулсан. Бас тэрнтэй төстэй зүйл ховдын засаг дарга дээр яригдчихсэн. Би тэгэхээр юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр энэ аймаг орон нутгаа хөгжүүлэх гэх юм бол засаг дарга байгаа хөрөнгө оруулагчтай бизнес хэрэглэгчтэй дэмж тэгээд дараагаар нь амжилттай явстай дараагаар нь татвараа сайн эрхтэн битгий өргөө үрж дандаг гэсэн үг байна. Дараагийнх нь одоо 3 дахь алтан одоо дөрвөн бол дундаж давхархаад дэмж. Ингээ Монголын нэг асуудал бол ингээ дундаж давхарган хөнөгдөөд нэг хэсэг нь ядуураад нэг хэсэг нь ингэ баяжаад байгаа юм л да. Тэгэхээр дундаж давхарга бол байна гэдэг бол нийгмийн савлгааг ингэж нэг амортизаторын өргөдтэй савлгаанаас хамгаалдаг хамгийн нийгмийн тогтвортой байлгадаг учраас тэр дундаж давхаргаа одоо сайн дэмжиж одоо энэ чинь амьдрдаг энд гайгүй болгонгоо хот руу явна гадагшаанаа явдаг шиг энэ чинь амьдрах талаас нь хандаач хийгээд дараагийн 5 дахь алтан дүрэн бол жижиг дунд үйлдвэрүүдийг хөгжүүлэх гэдэг. Жижиг дунд үйлдвэр яадаг юм гэхээр олон ажлын байр бий болгодог. Тэгээд хүртээмжтэй байдаг. Том одоо уул уурхай гэх юм бол одоо ажлын байрыг цөөхөн бий болгодог. Тэгээ бас нөгөө жиний капацитетаар илэрхийлэгдэх орлогын зааг ялгааг нэмэгдүүлдэг. Тийм учраас энэ бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд нь сайн анхаарал хэрэгтэй. Энэ алтан дүрэн бол зөвхөн Монгол зөвлөсөн хууль биш, дэлхийн бүх орнуудад нийтлэг хэрэглэгддэг баг байгалийн хуультай адилхан. Одоо ингээд ном ингээд би ардчсан бол доошоо энэ чинь байгалийн физик хуулиар дэлхийн татвар хүчний хуулиар доошоо ундагтай адил. Энэ хуулиудыг зөрчиж байх юм бол тэр улсын хөгжил доголдно, өрсөлдөх чадвар доголдно. Тэгэхээр энэ дэлхийн нийтийн ингээд судалгаа нотлогдсон энэ хуульд эргэлзэхгүйгээр шууд яаж хэрэглэх талаас нь бодхон зүйтэй гэж бодож байна. За яг анхаарал хандуулсанд баярлалаа. Тэгээд энэ зургийг авчихсан бол тэр аймаг индекс CMN гэдэг авах юм бол энэ манай бүх тайлбарууд Монгол англи хэл дээр байгаамаа. Тэгээд энэ өөрийнхөө давуу сул талыг мэдэх юм бол их амархан би та нарт зүгээр одоо нэг ганц 2 минут байгаа юу ярьж болох. За нэг ярьчих. Ингээд би зүгээр сонирхолтой хэлэхэд баг ингээд хэлэхээр нөгөө үзмөрч шиг байна гэдэг байгаа байхгүй юу? Одоо ингээд төв аймаг рүү хэлсэн. За өөрөө аймаг авъя л да. За дундгой аймаг дээр хэлж чинь одоо дундгой аймгийн хүмүүсийн сууж та дорнотыг авчий. Тэгс чи ингээд хамгийн сайн сул 20 үзүүлэлтийг ингээд жагсаацсан байгаа байхгүй юу? Би түрүүн 3-ыг хэлсэн, нийтлэг зүйлийг хэлсэн бол бүх аймаг болгон дээр одоо ингээд хамгийн сайн 20 эдийн засаг, бизнес, засаглал, дэд бүтц дээр ингээд хамгийн сайн 20 үзүүлэлт, хамгийн одоо сул буюу одоо сорилттой ийм үзүүлэлтүүдийг бичсэн учраас энэ бол
Нэгдүгээр бол энэ өдөртсөний гарын авалга, нөгөө талаас шийдвэр гаргаж байгаа хүмүүс гарын авалга болохоос гадна энэ бизнес эхэлж байгаа хүмүүс энэ төвийн өмс амьдарч байгаа ард иргэд нь энэ тайланг хараад дарга одоо манай дарга яагаад энэ манай аймаг ийм ухраад байна вэ? Эсвэл яагаад урагшлаад байна вэ? Урагштай баяр хүргээд ухарч ивэл одоо бас ташуур болгох ийм одоо багж хөгжлийн багж одоо зэмсэг байгаамаа. Тэгээд би зүгээр нэг сонирхуулаад хэлчихэд сая Дундгов аймгийн хэлчлээ. Үүний өмнөх говийн өмсгийн чуулганыг Өмнөгов аймагт хийчихсэн чинь Батэрдэн гэдэг засаг дарга нэрчээд заавал манай аймагт хийгээд идэг. Тэгэхээр заагаад очиод хийсэн л дээ. Яагаад гэвэл манай аймаг дандаа 21-т яваад байна. Манай аймагт хий би 31-г нь олъё гэсэн. Тэгээ 2 өдөр хурд хийгээд дууссан чинь тэр засаг дарга хэлсэн л дээ. Би танд нэг нууцаа хийхгүй гээд яасан гэсэн чинь би ингээд танаа тайланг ашиглаж явсаар байгаад би сонгуул ялцсан юм аа. Тэгээд одоо энэ нэг амралтаа биелүүлэх гэсэн ингээд яасан гэсэн чинь би 21 111 гэсэн 3 тоо хэлээ яваад гэсэн чинь юу гэсэн үг юм гэхээр нэг ингээд ийм тайланг харсан чинь манай Дундгов аймаг 21-гээр би ийм хийх гэж амлаж байна. Тэгээд 100% биелэх юм бол 4 жилийн дараа манай аймаг 11-т орно гэж хэлээд тэгээд сонгуул ялцсан юм аа гэж ярьж байсан л дээ. Би тэг дуурай гэж байгаа үг биш л дээ. Тэгэхээр энийг ашиглаж чадах юм бол энэ бол бизнес эрхлэгчид, шийдвэр гаргагчид, төлөвлөгчид энэ амьдарч байгаа бүх хүмүүс айгүй их төхөмтэй тийм зүйл байгаамаа. Тэгээд эцэст нь нэг зүйл хэлэхэд ягаад өсөн чуулган хийж байгаа юм гэхээр аймагуд хоорондоо өсөлтгөөс гадна хамтарч ажиллах нь хэрэгтэй байгаамаа. Монголд маш их одоо 30 дутагдaltaй байгаа зүйл. Би ганцхан жишээ хэлэхэд одоо Монгол байгуулагдсан бүх аймаг гурван үйлдвэртэй болох гэсэн хамгийн сонгогддог одоо жишээ бол Дархан уулыг одоо удаалгаад яах вэ? Ямар гурван үйлдвэртэй байж байгаа одоо ямар хэдэн үйлдвэртэй болсон. Тэгээд улсын хэмжээнд ингээд үзэхдээ энэ суурлагдсан хүчин чадлынхаа 19% нь ашиглаад 81% нь бол ашиггүй байгаа байхгүй. Гэтэл тэр 81% нь хэгээ зогсуулаад төлөвлөсөн байх юм бол тэр их мөнгөөр өөр бизнес хөгжих боломжтой байсан. Тийм учраас би яаж ийм вэ гэхээр энэ цугласан хүмүүст мэдээлэл сайн солилцоод энэ аймагуд хоорондоо би мундаг, би том гэхгүйгээр яг ах дүү шиг байгаад, ахан дүү шиг байгаад хамтарч ажиллах юм бол үр ашигтай байж чаднаа. Үшээ бүр нэг жижигхэн жишээ хэлэхэд энэ одоо Эрдэнэтийн хажуу талбар дээр орхон дуу сангийн аж ахуй дээр нэг дорж бүлүүдээр нэг хүн талхны цех байгуулсан. Тэгээ маш их амжилттай ажиллаж ирсэн чинь хажууд нь 5 хүн талхны цех барьсан чинь 5-аа дампуурсан. Тэгээ одоо яг энэ тэр сумынхан Эрдэнэт тийм хотоос дархнаас ирж одоо талхаа зүйдэг байхгүй. Тэр энэ жижигхэн шиг мөртлөө Монгол улсын нэг том дүр зургийн нэг жишээ байгаа. Тэгэхээр би одоо энэ өвгөө төгсгөл юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр дэд бүтцийн дагуу байдаг давуу талтай байршлахаа давуу талыг ашиглаад манай ингээд төвийн бүсийн ингээд 4 аймгийн одоо дараах бизнес эрхлэгчид ард иргэд нь одоо хамтарч ажиллаад хөгжил дэвшилд хүрэх юм бол Монгол улсын хөгжил дэвшлийг урагшлуулах тийм боломжтой маа. Тэгээд та бүхэн одоо анхааралтай сонссон их баярлалаа. Тэгээд явцын дунд завсаргаанаар бас асуулт хариулъя. Та нарт их баярлалаа.